Хүмүүс бид нар нэгэн цагт сармагчин байсан гэдэг. Тэгвэл яагаад одоогийн сармагчингууд хүн шиг ухаантай болохгүй байгаа юм бэ? Яагаад зөвхөн хүмүүс бид нар ийм ухаантай юм бэ? Хариултыг нь айцгаая. Бидний ийм ухаантай буюу сэтгэн бодох чадвар өндөртэй болгож буй хамгийн чухал онцлог бол мэдээж биеийн хэмжээтэй харьцуулахад хэтэрхий том толгой мөн түүний доторх тарих. Мэдээж биднээс том тарихтай амьтад байгаа гэхдээ бидний бие болон тарихны харьцаагаараа бид нэр хамгийн илүү. Бусад сармагчинтай харьцуулахад ч гэсэн бидний тарих хамгийн том. Бусад сармагчин гэж онцлж байгаа нь учиртай. Яагаад гэвэл бид ч гэсэн сармагчингийн нэг төрөл. Ойролцоогоор 6 сая жилийн өмнө бид сармагчин өвгөөсөө салаад хомо химээх төрөл болоод цаашаа хувьсаа явсан байдаг. Хамстай хувьслын мод дээр хаана байрлаж байгаа харцгаая. Ангиас эхлэе. Хөхтөн. Хөхтөн дотроо төрдөг. Төрдөг дотроо ихэст. Тэр дотроос примат химээх баг. Сармагчинтай төстэй бүх амьтад энэ багт хамаарна. Приматын дотроо хоёр хуваагдан хуурай хамарт примат, нойтой хамарт примат. Юугаараа ялгаатай нь ойлгомжтой байх? Бид хуурай хамарт дотроо байгаа. Хуурай хамарт нь бас дотроо хоёр хуваагдана. Tarsiformes болон Semiformes. Tarsiformes нь хэтэрхий том нүдтэй, жижигхэн биеттэй, бас шүний амьдралтай гэдгээрээ ялгагдана. Бид харин Semiformes дотроо бий. Semiformes нь сармагчин гэсэн үг. Сармагчин дотроо хоёр хуваагдана. Шин дэлхийн сармагчин мөн доош хамартай сармагчин. Бидний хамар хаан хамаардаг нь ойлгомжтой. Доош хамарсан сармагчин дотроо бас хоёр хуваагдана. Сүүлгүй сармагчин болон хуучин дэлхийн сармагчин. Сүүлгүй сармагчин нь бич. Бич буюу хоминоидиан дотроо хоёр хуваагдана. Том биетэй бөгөөд хүнтэй төстэй буюу хоминидие мөн жижиг биетэй гибон. Бид хоминидие дотроо үргэлжлүүлээд явъя. Эхлээд орангутан буюу понгиней биднээс салжээ. Үүнээс цааш хомининей. Харин дараа нь горилууд буюу гориллини салжээ. Үүнээс цааш хомининей. Дараа нь шимпанзе буюу панина салжээ. Үүнээс цааш хоминина хоёр салах бөгөөд бид харин хомо буюу хүн төрөлд багтах юм. Одоогоор хомо химэх төрлийн 15 зүйл олцсон бөгөөд эдгээрээс зөвхөн хомо сапиенс ламид үлдэж өнөөдрийн хүн болтлоо хувьсжээ. Өнөөдрийн хүртэл зөвхөн хомо төрөл дотор 15 зүйл, мөн шимпанзегаас хүн хүртэл хувьсах явц дотор 40 орчим зүйл байсан гэж бүртгэгдээд байгаа. Харин 6 сая жилийн өмнө буюу бид шимпанзегаас буюу сармагчин өвгөөсөө салж өөр төрөл болон хувьсж эхэлсэн. Тэр үед нэг зүйл болсон. Юу болсон бэ гэхээр маш тодорхой байдлаар бидний тарихны хэмжээ томорч эхэлсэн. Приматас хоминид хүртэл буюу хүн төс сармагчин хүртэл тарихны эзлэхүүн аажмаар өсөж байгаад хомо төрөл рүү ороод 4 сая жилийн өмнөөс хэрхэн огцон өссөнийг та хардаа. Тэгвэл яагаад? Хувьсэлт ер нь яагаад гэхээс илүү яаж гэж асуух хэрэгтэй. Учир нь хувьсэлт тухайн амьтны хүсэл сонирхлоор ухамсартайгаар явагддаг процесс биш. Хэрв хиймэл буюу зохиомж шалгарлыг эсвэл хацуул. Гэхдээ хиймэл шалгарлыг ихэвчлэн хүмүүс бид нар хийдэг. Зарим ургамлыг илүү том эсвэл үржил шимтэй болгохын тулд, эсвэл зарим амьтдыг илүү хурдан эсвэл илүү тархан болгохын тулд гэх мэтчлэн. Гэхдээ энэ процесс бүр хойно буюу бидний ийм хэмжээний оюун ухаантай болсны дараа хийгдэж байгаа зүйлс. Харин тэрнээс өмнө байгалийн шалгарал давамгайлдаг байсан. Тэгвэл хүмүүс биднийг ийм одоо ухаантай болоход нөлөөссөн тэр хүчин зүйлс юу байсан бэ? Мэдээж маш олон хүчин зүйлс байгаа. Гэхдээ тэр дундаас хамгийн чухал буюу хамгийн ихэнд онцлох ёстой зүйл бол нүүдэл. Бидний өвөгдөөдс Африкийн ойд амьдарч байгаад ягаад ч юм хойшоогоо буюу савана руу Африкийн тал нутаг руу нүүдэлж эхэлсэн байна. Энэ нүүдлийг өдөөсөн шалтгааныг бид мэдэхгүй гэхдээ олон янзын таамаг байгаа. Өргөн үрээний гал түмэр гарсан байж болно. Амьдарч исэн бүс нутагтах анчин амьтдын дарамт нөлөөсөн байж болно. Хоол хүнсний хомсдол, популяцийн тоо толгой хэт олширсан байдал, эсвэл уур амьсгалын өөрчлөлт ч нөлөөсөн байж магадгүй. Ер нь хүрээлэнгүй орчны нөлөө хувьслын механизмыг өдөөсөн байх магадлал маш өндөр. Жишээ нь шимпанзе болон бонобо химийн хоёр төрөл хэрхэн салаач хувьссан бэ гэвэл 2 сая жилийн өмнө нэг нь Конго мөрний нэг талд, нөгөөх нь нөгөө талд нь үлдснээс болсон байдаг. Тийм учраас амьдрах орчин нь өөрчлөгдөн гэдэг бол хувьслын хувьд хамгийн хүчтэй шалгарал юм. Бүх зүйл өөрчлөгдөх үндэслэл.
Яагад гэвэл аймод болон тал хээр нутаг шал хоёр өөр орчин. Жишээ нь аймодонд амьдардаг бол хэрэг та ямар нэгэн аюултай учрсан тохиолдолд мод руу авирч гарах эсвэл бутны цаана орч нуугдах боломжтой. Харин тал нутагт байдал тис ондоо. Аймодонд байхад хэрэг болж байсан давуу талууд шал хэрэггүй болж эхэлнэ. Яг хэрэг та дээд түвшний анчин бол дөрөн хөлөөрөө газартай ойрхон байх нь магадгүй илүү сайн өнгөлөнд алдалт хийхэд эсвэл богино хугацаанд илүү хурдан авахд давуу талтай. А гэхдээ тиймч дээд түвшний анчин биш бол ер нь бол 6 сая жилийн өмнөх өвөг маань тиймч дээд түвшний анчин бол байгаагүй. Тийм учраас магадгүй анааш эсвэл заан шиг том биетэй байх нь эсвэл меркет мэт амьтад шиг жижиг биетэй нуугдах чадвар сайтай байх нь эсвэл тах юм уу гөрөөс шиг хурдан шалмгаа байх нь амин чухал. Харин бидний өвөг яасан бэ гэхээр угаас байсан нэг чадвараа илүү давуу тал болгон ашиглах тал руу хувьсжээ. Бипедализм буюу хоёр хөл дээрээ алхах. Яг л шимпанзе, орангутан эсвэл горилууд шиг 6 сая жилийн өмнөх бидний өвөгч бас хоёр хөл дээрээ алхах чадвартай байсан. Гэхдээ байнга биш. Зөвхөн шаардлагатай үед л хоёр хөл дээрээ алхдаг байсан байх. Харин савана руу буюу Африкийн тал нутаг руу хөл тавих үед энэ хоёр хөл дээрээ алхах шаардлага нь байнгын хэрэгцээ болж эхэлжээ. Энэ нь ямар давуу талтай вэ гэхээр магадгүй өөрийг нь агнаж болох үе амьдтыг илүү холоос харах. Ингэснээр бид өөрсдийгөө хамгаалах арга хэмжээ авах хугацаа хожно. Эсвэл бид өөрсдөө нэг амтан агнах чагаа бол эсвэл жимстэй мод ч юм уу хоол хүнсийг арай холоос хараад таних боломжийг олгосон байна. Мөн үүнээс гадна хоёр хөл дээр алхна гэдэг бол терморегуляц буюу биеийн дулаанаа зохицуулах тал дээр давуу талтай болжээ. Ой модны сүудрээс гараад тал нутгийн айгам халуун руу шилжнэ гэдэг бол маш том өөрчлөлт. Тэгэхээр түүнийг дагаад дасан зохицохын тулд бидний хөлрөх процесс илүү нарийн болох, ингэснээр биеийн өснүүд бас багасах хэрэгтэй гэх мэтчлэн өөрчлөлтүүд шаарддаг байгаа юм. Хамгийн наад захын жишээ нь бид нар дөрөн хөллөж явбал нарны гэрлийг илүү их талбайд хүлээж авна. Харин эсэргээрээ салхины урсгалыг илүү бага талбайд. А гэтэл хоёр хөл дээр явах юм бол байдал илүү дээр буюу арай бага нарны тусгал мөн арай илүү салхины урсгалыг хүлээн авах. Гих мэдчлэн байгалийн хүчин зүйлс бидний хоёр хөл дээр явхад илүү давуу талтай болгон нөлөөлөхтэй зэрэгцэн хоёр хөл дээр алхах нь бидний бие мах бодит буюу дотоод системд бас өөрчлөлт тэр тусмаа тархины хөгжилд эргээр нөлөөлж эхэлжээ. Жишээ нь дөрөн хөллөх буюу квадропедализм нь яаж ч бодсон тэмцвэрээ олоход хайрцангуй хялбар. А гэтэл хоёр хөл дээр тогтно гэдэг бол арай илүү тэнцвэр шаардах ажил юм. Харин энэ биеийн тэнцвэрийн тогтолцоог хяндаг газар бол тархины хойно байрлах серебеллум хэмээх хэсэг. Тэгэхээр хоёр хөл дээр алхаж эхэлснээр бидний тархины хойс талын хэсэг томорч эхэлсэн гэсэн үг. Үүнийг тэмдэглээд аваарай. За, хоёр хөл дээр алхадаг босны дараа өөр нэг зүйл болж эхэлсэн. Бидний хоёр гар өөр зорилгоор ашиглагдах боломжтой болсон. Энэ хоёрыг юунд ашиглаж болох вэ? Магадгүй бид үхлийн аюултай хүчрэх саруутай болж болох байсан. Эсвэл шувууны далавч шиг, загасны сэлүүр шиг шал өөр зориулалтаар давуу тал болгон хувьсж болох байсан. Гэхдээ түрүүн хэлсэнчлэн хувьслыг тухайн амьд биет өөрөө шийддэггүй. Тухайн амьд биетийн онцлог болон гадны орчны нөлөө хоёр хэрхэн харилцан үйлчлэхээс хамааран хувьсэл явагддаг. Харин бидний гар маш чухал нэгэн үүргийг гүйцэтгэх зориулалтаар хувьсжээ. Багаж бүтээх. Энэ бол тархины хөгжилд нөлөөлөх маш чухал чадвар байсан. Гэхдээ бидний өвөг энэ чадварыг оргуу хоосноос бас бий болгоогүй. Биднээс өмнө ерөн сармагчингууд байсан нэг онцлог бол модноос зүгдэх зэрүүлтээр хувьссан эрхий хуруу байлаа. Дийлэнх амьтдын эрхий хуруунд бусд хуруутайгаа ижлэхэн чиглэл байдаг бол биднийх эсрэг чиглэл байдаг. Эрхий хуруу ийм чөлөөтэй хөдлөх нь аливаа зүйлийг барьж авахд, эргүүлж тойруулахд, тухайн зүйлд хэлбэр оруулахд илүү хялбар, илүү давуу талтай болгож байгаа юм. Бид цөөнгүү амьтад эргэн тойронд байгаа зүйлсийг өөрт ашигтайгаар ашиглаж чаддаг гэдгийг мэдэн, гэхдээ өөрт ашигтай багаж бүтээн гэдэг бол шал өөр төвшний зүйл. Өнөөдөр бид бүхэн энэ бичлэгийг хийгээд танд үзүүлэх хэмжээний төхөөрөмж бүтээж чадаж байгаа нь олон сая жилийн өмнө нэг чулууг барьж аваад түүгээрээ өөр нэг чулууг эртээ болгон зэвсэг болгон бүтээж эхэлсэн өвөг төрөл юм аа ач шив. Тэгэхээр багаж төхөөрөмжийг бүтээж бас ашиглаж сурна гэдэг бол төлөвлөх болон асуудлыг шийдэх талын үүргийг гүйцэтгэдэг тархины өмнө хэсэгт байрлах фронтал лоб. Харсан өгдлөө 3 хэмжээст байдлаар боловсруулж чадах occipital lobe гэх мэт тархины хэсгүүдийг хөгжих бас томрох шатхан болжээ. Үүнийг бас тэмдэглээд аваарай. За, хоёр хөл дээрээ явдаг болоод тэгэл дээрээс нь үзүүртэй багаж буюу зэвсэг ашиглаж чаддаг болсноороо бид өөрсдийгөө хамгаалах, мөн дээрээс нь өөр амьтныг агнах чадвар маань үлэмж нэмэгдсэн.
Гэхдээ өөрлөлтөнд дайрах амтныг эсвэл агнахыг хүсэж буй амтн руугаа үзүүртэй зевсгээ зоохын тулд бид ихэд хаашаа зоох вэ гэдгээ харах, тэгээд харсан зүг рүүгээ оновчтой байдлаар зоох шаардлагатай. Гар болон нүдээ хослуулан ашиглах хэрэгтэй. Үнийг гар ба нүдний уялдаа гэж нэрлэе. Өнөөдөр магадгүй таны хувьд маш амархан нэг үйлдэл төсөөлье. Нэг хогийг гартаа атгаад хогийн сав руу шидэх. Маш амархан. За арай жаахан хэцүүг төсөөлье. Өөдөөс тань ирж би бөмбөгийг цохиураар онож цохих. Эдгээр үйлдэлүүд нь ухтаа маш нарийн гар ба нүдний уялдаа шаардах, тархинд тодорхой хэмжээний тооцоолол шаардах ажил юм. Тэр хогийг яаж барих вэ? Хаашаа чиглүүлж бас ямар хүчээр шидэх вэ гэх мэтчлэн маш олон тооцоололуудыг бидний тарих миллисекундын дотор тооцоолж чадчих байгаа. Харин бидний өвөг энхүү гар ба нүдний уялдааг ашиглаж эхлэх үед тооцоолох болон төлөвлөхтэй холбоотой frontal lobe тархины тооцоолсон буталчингийн хөдөлгөөнийг гүйцэтгэх тохиог илгээхээс өмнө сүүлчийн нэг удаа шалгадаг cerebellum орчноо харах болон орон зайг мэдрэх parietal lobe гэх мэт тархины хэсгүүдийг ажиллуулах мөн томрох хэрэгцээг төрүүлжээ. Үүнийг бас тэмдэглээд аваарай. За, сая дурдсан хүчин зүйс бол байгалийн шалгаралт буюу хүрээлэн буй орчин гадны нөлөөнөөс хамаарсан асуудлууд байсан. Гэхдээ аливаа амьтныг ховьсгод хүргэх шалтгаан зөвхөн байгалийн шалгарлаар хязгаарлагдахгүй. Тухайн организмын дотоод динамик бас ховьсэлд чухал нөлөөтэй. Тэгэхээр хүнийг ийм хэмжээний ухаантай болгосон байгалийн шалгарлаас гадна хоёр чухал өөр шалгарал бий. Эхнийх нь нийгмийн харилцаа. Хүний өвөг саванны нутгийн хэцүү бэрх орчинд аж төрөх шаардлагатай болсон сүргээр амьдрах, мөн сүрэг доторх үүрэг оролцоогоо хуваарлах тал руугаа ховьсах хэрэгцээг бий болгожээ. Энэ нь сүргийн шалгарал буюу хамаатны шалгарлыг эхлүүлсэн байдаг. Бид төдийлөн анзаардаг хүч гэсэн нийгмийн харилцаа гэдэг бол тэрхийг маш ихээр ажилуулдаг хүчин зүйл. Жишээ нь та сүрэг дотроо танд хамаатай, танд хэрэгтэй хин нэгнийг ялгаж салгах, таних, хин нэгний юу хийснийг санах, түүнд нь тохируулж харьцах хэрэгтэй болно. Хиний үүрэг оролцоо хаана байна, сүргийн хиерархи буюу дээр доорын ялгааг ойлгох, түүнд тохирсон үйлдэл гэх мэтчлэн олон шаардлага бий. Энэ нь тархины суралцах, ой санамж, мөн мэдрэмжтэй холбоотой асуудлуудыг зохицуулдаг temporal lobe хэмээх хэсгийг хөгжих мөн томрох шалтгаан болжээ. Үүнийг бас бичээрэй. Харин хоёр дахь шалгарал бол хүйсийн шалгарал буюу бэлгийн шалгарал. Мартаж болохгүй. Ховьслын явцад зөвхөн амьд үлдэх чухал биш, бас үржих хэрэгтэй. Гэхдээ асуудал хинтээ үржих вэ гэдэг. Бидний тарих томорсоор байгаа. Түүний нөлөөгөөр бид илүү олон зүйлийг хийж чадах болсон. Мэдээж эдгээр зүйлс нь эсрэг гүйсэндээ бас нөлөөлж таарна. Өөрөөр хэлбэл бид илүү ухаантай хин нэгэнд татагдах зүн совинтай болж эхэлсэн гэсэн үг. Шувууны дундаас хин нь хамгийн гой үзүүдтэй вэ? Эсвэл хин нь хамгийн гой жирэгдэг вэ? Тэр нь эсрэг гүйсэндээ шалгарч үржих магадлал өсөдөг шиг хүмүүс бид ч гэсэн хин нь илүү ухаалаг вэ? Хин нь илүү мэдрэмжтэй вэ? Хин нь илүү чадвартай вэ? Тэр нь эсрэг гүйсэндээ шалгарах магадлал өндөр болж байгаа юм. Ухаантай байх нь зөвхөн амьд үлдэхэд хэрэгтэй биш, үржихэд бас давуу талтай байх нь. Тэгэхээр ухаантайнууд нь үржих магадлал өндөртэй байх нь цаашдаа ч гэсэн ухаантай үр удам үргэлжлэх магадлал бас өснө. Тэгэхээр байгалийн шалгарал дээр нэмээд бэлгийн шалгарал болон хамаатны шалгарал бас хүний тархийг хөгжөхөд нөлөөлсөн хүчин зүйлс юм. За, энэ хүртэлд үлдэгдсэн нөлөөнүүд бол бидний тархины гадна хэсэгт байрлах неокортекс буюу хүний тарих хэмээгдэг хэсгийг илүү дээд түвшний оюуны чадамжийг хариуцдаг хэсгийг томорход нөлөөлжээ. Савана руу нүүдэллэх, бипедализм, терморегуляц, тэнцвэр, багаж бүтээх, нүд ба гарын уялдаа, нийгмийн харилцаа, бэлгийн шалгарал. Эдгээр нөлөөнүүдээс хамааран хүний тарихны фронтал лоб, париетал лоб, темпорал лоб, оксипитал лоб болон серебеллум хэмээх хэсгүүд томорсон байна. Тэгэхээр нэвтрүүлгийн ихэнд асуусан асуултын хариулт бол энэ. Тархийг ийхүү огцом томорход нөлөөлсөн хүчин зүйлс бол энэ. Гэхдээ ховьслыг амжилттай явуулахын тулд зөвхөн шалгарлууд мөн түүнийг даган бий болох дарамтууд үргэлжлэлийн сацуу мөн түүний зардлыг нөхөж чадах эдийн засгийн бололцоо байх хэрэгтэй. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бидний тарих бол маш өндөр зардалтай эрхтэн. Харж байгаачлан бид энэ эрхтний бүтэмжийг аажмаар өсгөж байгаа. Тэгэхээр түүнийг дагаад түүш зарцуулалт бас ихсэн гэсэн үг. Хүний тарих хүний биеийн жингээ ердөө 2% эзэлдэг мөртлөө хүлээн авч буй энерги 20% буюу 1/5-ыг нь дангаараа иддэг. Энэ бол дундаж хэрэглэнээс 10 дахин их өртөг гэсэн үг. Анх сонсохоос яхан эрсдэлтэй ч юм шиг онцлог. Тэгэхээр энэ хүртэл дурдаагүй 9 дахь хүчин зүйл нь энэ өсөн нэмэгдэж буй илчилгийн хэрэгцээг хангах тухай юм. Хооллолт. Угтаа бол бидний өвөг өвсөнд ижилтэн байсан. Тэр тусмаа жимс голцоо иддэг байсан.
яг хөө бидэнтэй хамгийн ойрын төрөл болох шимпанзе нь мах идэж чаддаг ч гэсэн хэрэг түүний урд мах болон жимс тавих юм бол жимсийг нь сонгох хандлагатай. Харин бидний үг ой модноос гараад савана руу шилжих үед жимсний олдоц багассан учраас хоол хүнсний хувьд шалгарал бий болсон гэсэн үг. Их үедээ бол бид нар юу олдсноо хэддэг байсан байж таараа өвс, шавж, үр үндэс. Гэхдээ тэр дундаас хамгийн олдцтой бас үл даалгадаг нь бусад амьтдын идэж байгаад орхисон сэг зэм байсан юм. Тийм ээ. Бид маш өндөр магадлалаар нэгэн цагт сэгээр хооллогч байлаа. Гэхдээ удалгүй бид өөрсдөө зевсэг бүтээж чаддаг болсноос хойш илүү анчин болж эхэлсэн. Тэгэхээр бидний хооллолт илүү махчин тал руугаа хөвсөн гэсэн үг. Энэ бол маш гайхалтай хөвслийн инновац байсан. Хэдийгээр ан авлах хэцүү ч гэсэн нэгж махан дагуулагдах илчилгийн хэмжээ, ижил хэмжээний өөр ямар ч хүнстэй харьцуулмгүй тижээллэг байсан юм. Энэ үе удамшин шалгарч томрох бидний тархинд шаардлагатай илчилгийг нөхөхөд тун хэрэгтэй байсан. Магадгүй энэ шалгарал байгаагүй бол бидний өмнө дүрдсэн бүх хүчин зүйлс өнөөгийн бидний бүтээхэд хангалтгүй байх байсан. Өнөөдөр хүн төрөлхтөн мөн түүний бүтээсэн соёл иргэншил бодит болохгүй байх байлаа. Тэгэхээр энэ хүртэл дүрдсэн хүчин зүйлс хэдийгээр төгс биш ч гэсэн хүний оюуны чадамжийн хувьслыг хамгийн оновчтойгоор тайлбарлах мөн өнөөдрийг хүртлэх цугларсан өгөгдөлтэй хамгийн ихээр нийцж буй чагсаалт юм. Мэдээж одоогоор бидний мэдхгүй байгаа, одоо яг маргалдаж байгаа, магадгүй шинэ өгөгдлийн ачаар илүү гэрэлтэх тайлбарууд байхыг үүсэхгүй, угаасаа онол болон загваруудыг илүү оновчтой болгодог механизм бол энэ. Гэхдээ сая чагсаасан хүчин зүйлс бол бидний ихэнд асуусан нөгөө асуултын чагсаа хариултыг маш ойлгомжтойгоор өгч чадна. Ягаад зөвхөн хүн ийм ухаантай болж чадсан юм бэ? Ягаад өөр амьтны төрөл ийм ухаантай болж чадаагүй юм бэ? Тэгэхээр нөгөө хүчин зүйлс өөр нэг төрөл дээр яг ижлэхэн дарааллаар бүгдээрээ ижлэхэн хугацаанд хэрэгжих боломж бүрдээгүй юм. Тийм магадлал маш бага байсан. Ядаж байхад тарих өөрөө маш өндөр зардалтай хэрэгтэй учраас хэдийгээр эдгээр хүчин зүйлс тодорхой хэмжээнд нөлөөсөн ч гэсэн энэ хэрэглээ өндөртэй эрхнийг ийм удаан хугацаагаар тэжээж чадна гэдэг бол маш хэцүү асуудал. Гэхдээ мэдээж оюуны чадамжийг өндөр болгох хөвслийн цор ганц зам гэж байхгүй, угаасаа хүн цор ганц ухаантай амьтан биш. Гэхдээ хүнийг ийм ухаантай болгосон шалтгаанууд бол саяны хүчин зүйлс мөн нөлөөнүүд байсан юм. Тэгэхээр эдгээр хүчин зүйлс гэхдээ зөвхөн хүний хөвслийн түвхэнд л тохиолдсон шалгарлууд. Тэгэхээр амьд биет болгоны хувьсах байдал өөр гэдэг маань ийм учиртай. Яг гэвэл тухайн амьдны онцлог болон хүрээлэн буй орчны харилцан үйлчлэл бүх газарт ижилхэн байх боломж байхгүй штэ. Магадлал маш бага. Үнийг магадгүй хаусын онолтой эсвэл эрвээхэн нөлөөтэй холбож болох юм. Жишээ нь дурддагдж буй нөгөө хүчин зүйлс өөр төрөл дээр бүгдээрээ биш ч гэсэн тодорхой хідэн нөлөөлөх үед үнэхээр тухайн амьтны оюуны чадамжийг өсгөж байгаа нь ажиглагддаг. Шоргоолч болон зөгийг их мэт нийгмийн харилцаанд хит хөгжсөн төрлүүд хөлнийхөө тусламжтайгаар далавчин эсвэл атгуур нь эсвэл хошуу нь арай өөр зорилгоор хувьссан учраас мөн гурван хэмжээс байдлаар орчноо мэдэрч тэнцвэрийн олдог гих мэт давуу талууд нь тэднийг тодорхой хэмжээнд оюуны чадамж өндөр болгодог. А гэтэл тэдэнд махан идэш эсвэл нүд ба гарын уялдаа гэж байхгүй учраас эдгээр нь тодорхой хэмжээний хязгаарлагч хүчин зүйлсүүд байж болно. Өөр нэг жишээ 8 алч. Тэдний нийгмийн харилцаа нь хязгаарлагдвал дараад амьдрдаг учраас бипедализм бас байхгүй. Гэхдээ усан дотор 8 тэмтрүүлэрээ зэрэг хөдөлдөг учраас гар ба нүдний уялдаа нь маш идэвхтэй. Бэлгийн шалгарал болон махан идэж бас байгаа. Түүнийхээ ачаарч оюуны чадамж нэлээд өндөр. Харин сармагчин болон бидэнтэй хамгийн ойрын төрөл болох шимпанзенуудыг харах юм бол нөгөө хүчин зүйлсийн дийлэнх нь байгаа. Тийм учраас оюуны чадамжаараа хүний дараа орох амьтад. Гэхдээ тэдэнд мах гололсон хооллол болон бипедализм хязгаарлагдмал. Энд бас нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Хэдийгээр шимпанзенуудад дээр дурддагдсан хүчин зүйлс яг дарааллаараа тохиолдсон ч гэсэн тухайн популяцийн генетикийн сан нь бидэн шиг ухаантай болтлоо үргэлжлэнэ гэдэг бол маш хэцүү асуудал. Дээр дурддагдсан хүчин зүйлс нь дотоо бас олон төрлийн дитейлүүд мөн дарааллуудтай. Тэгэхээр тэр болгоныг яг ижлэхэн байдлаар хэрэгжүүлнэ гэвэл сармагчингууд бидэн шиг ухаантай болох уг нь боломжтой. Гагцгүй тодорхой хэмжээний шалгарлын дарамт мөн тодорхой хэмжээний хугацаа хэрэгтэй. Матгүй хэдэн сая жил хүлээх хэрэгтэй гэсэн үг. Гэхдээ өмнө хэлсэнчлэн хүн шиг оюуны чадамжтай болох цор ганц зам бол бидний туулсан зам биш. Бидний туулснаас шал өөр нөхцөл байдлаар шалгарч биднээс илүү оюуны түвшинд хүрэх боломж байхгүй биш. Магадгүй өөр нэг гариг дээр яг тиймэрхүү хувьсэл яг одоо явагдчихэж мэдэн. Тэгэхээр хувьслын тухай яривал ямар өргөн сэдв бэ гэдгийг та бүхэн анзаарсан байх.
ердөө ганцхан асуудал тариулахын тулд ямар олон шалтгааныг дүрдэх хэрэгтэйг, ямар их зам туулах шаардлагатайг бас ойлгосон байх. Магадгүй өөр зөндөө асуултууд таны тархинд үүссэн байх. Тэр болгонд бид чадах чинээгээр хариулт өгөхийг хичээх болно. Тийм учраас бидэнтэй хамт байгаарай. Түр баяртай.